봤어. 미안해. 자. 미익. 자, 우즉시대 өдрийн минь төргий. За, тэгээд 3-р өдрийн 3 цагаас үзэгч та бүхэнтэйгээ уулздаг байгаа манай гэр бүл. За тэгээд энэ 7 хоногт энэ сарда ерөөхдөө бол өнгөрсөн одоо 7 хоногийн 3-р та бүхэндээ ярьж байсан одоо бүгдээрээ 2024 онд нэг арай өөр те амьдралынхаа одоо level up-ыг нэг дээшээгээ ахиулахын тулд бид нар яг юу хийх ёстой вэ гэдэг ямийг одоо ярилцсан байгаа. За тэгээд дээрэс нь одоо дэлхийд дээр өнөөдөр green zone болсон одоо 6 газрын тэдэр маань яаж 100 гар наслаад байна гэдэг ямийг бол төлөвлөгөөний маань нэлээд сайн тайлбарлаж ирсэн байгаа. За тэгээд өнөөдөр бас хамгийн чухал буюу хөдөлгөөн зөв хоолтын талаар яг гэр бүлэрээ хэрэгжүүлж байгаа. За тэгээ энийг бүр амьдралынхаа химнэл хөвшил болгосон чин санаагийн маань гэр бүл өнөөдөр студид хүрэлцэн ирээд байгаамаа. За ингээд чин санаа маань юу гэргийгээ нэг сайхан танилцуулаач. За тэгээ ямар ч байсан нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан Монгол иш телевизийн хамт олон болон та хоёрт маш их баярлалаа. Тэгээ өнөөдрийн үзэгч нартаа бүгдээрэнд нь өдрийн мэнд хүргэе. За манай гэргээ бол Васан Жавын хулан. За тэгээд маш олон цолгон шинтэй Game of Thrones-ийн логик шиг тийм яг үндсэн мэрэгчлэн нь бол holistic health coach гэдэг юм мэрэгчлийг эзэмшсэн юм хүн байгаа. Тэгээд одоор бол маш олон бүсгүүчүүдийг өөрсдийнх нь зорилгод хүрэхийн тулд өөрсдийнх нь үзэсгэлэнтэй болохын тулд бүгдийг ингээд дасгалжуулаад коучлаад явдаг. За тэгээд тэрнээс хажуугаар гэх юм бол одоо Монголын 2017 онд Монголын мисс болж ирсэн. Тэтгэлт мисс болж ирсэн. За тэгээд дээрэс нь саяхан Улаан Явар гэдэг кинонд тоглосон. За тэгээд G-Fly гэдэг хамтлагтай одоо коучэс гадна одоо дуучин, бүжигчин одоо ингэж үжигчин болоход болоод одоо өөргөө тал бүрээр ингээд сориод явж байгаа. Тэгээд манай хүү хийж юм бүцгэслэнтэй бүсгүй байгаа юм ба. Вау, ингэж танилцуулсан байна. Ямар гоё юм бэ тийм ээ. Эсэ өөр бүр уяжчлаа. За яг ингэ зөрүүлээ танилцуулмаар юм байна штэ. За. Тий, их зөв. За чи санааг. Энэ гоё танилцуулгын араас чи санааг яаж танилцуулах нь харъя. За манай нөхөр Бат Эрдэнэ овогтой. Яаж танилцуулах юм бэ? Хамгийн анх би нөгөө нэг Америкт амьдардаг сурдаг байж байгаад тэгээ ирээд нөгөө нэг танилцчихсан баггүй. Тэгээл яг хараад амар өрмөц юм дүр төрхтэй. Тэгээ айгүй юм царайлаг тэг гой залуу байдаг гэсэн. Тэгээ сүүлд нөгөө Шүрэн Бугуйч гэдэг кинон тогсныг би сүүлд мэдээд тэгэл оо ингээл тэгэл бас адилхан гой нэг миний ингээд нэг татсан нэг гой чанар нь юм бол хөө амар халамжтай нэг айгүй сайн сонсдог. Би чи ер нь жоох юм гал шиг юм асдаг байхад санаа намайг айгүй гой ингэж тайшруулдаг яг тэр юм зан чанар илүү ингэж татагдчихсэн. Тэгээ бас маш хөдөлмөрч. Тэгээд нөгөө яа нөгчлээ хөдөлмөрчтэй юу нь илүү таалагддаг хэрэг яг адилхан дасгал хөдөлгөөн хийдэг. Яг тэрийг би бас айгүй өөртөө айгүй хайртай тий тасгал хөдөлгөөн хийдэг, арих дар суудаггүй, тамиг татдаггүй. Яг энэ зан чанарууд нь бүр ингээд шууд аймаг таалагддаг байсан. Таалагдчихсан. Тэгэл уулзаал тэгэл ер нь зүгээр нэг хэдэн удаа уулзаад болох биш, бүр цаашаага ирээдүгөө холбох яг хүмүүс байна гэж харж байсан. Ямар гоё гоё танилцуулгаад байна. Ингиж танилцуулахаар ч та гоё яг хүний илүү сайн уу ярилцсан хүмүүс яа илүү ойлгоод ингээд мэдчихэж байгаа ярилцсан нь шүү дээ. Сайн нөгөө хэлсэн анхнаасаа тэгвэл хоёр яг хоёр талаас яг уулзаж танилцах та анх нийлэхдээ хоёулаа тасгал хөдөлгөөн тийм өтөхтэй активны байсан уу? Эрүүл хооллолт, ер нь амьдралын хэм маяг нь аль аль нь ер нь тогтцсон байсан уу? Тэг, ер нь бол яг битүүрийн яг сонирхол нэг тэр нь ингээд битүүр ингээд анх одоо танилцах сэжүүр нь болсон юм болов уу? Анх ингээд сонирхол нэгтэй хүмүүс чинь би нэг олж хараад тэрүүгээр ингээд би биндээ ихний татагдах хүчин зүйл нь болдог шүү. Яг тэр бол дасгал хөдөлгөөн байсан. Би одоо эрүүл зөв авч явах хичээдэг дасгал хөдөлгөөнд юм дурлсан. Тэг ингээд нөгөө
Тэр чинь сошиалор би нэг анх болж харсан байхгүй. Тэгээд энэ дээр бол ингээд аль альных нь ингээд зургнууд нь ингээд тасгал хөдөлгөөн хийж байгаа юм зургнуудтай. Тэнгүүдэл чинь өө энэ бас ийм салбарт ажилладаг юм байна штэ гэдэл би нэг анх татагдах болсон шалтгаан тэр юм уу да. Ер нь яагаад дасгал хөдөлгөөнийг тэ амьдралынхаа бас нэг бүр маш том хэсэг болгож тоор маань ингээ тэ одоо өөрчлөлөө энэ яг юунаас болов урт наслахын тулд уу энэ яг юу нөлөөлөөд яг юунаас импакт авсан бэ тэ тэрнийг эхлээд нэг сонсчмоор байна тэ а миний хувьд гэвэл би дасгал хөдөлгөөнөөр хичээллээд ер нь 10 хэдэн жил болсон байгаа байхгүй 17 настай гасаа хэлжсэн. Гэтэе явцын дунд одоо амьдралын яг амьдрал туулаад явж ах тэр явцтай зориглох нь өөрчлөгдөд идэг юм байлаа. Одоо ингээд эхлээд бол би жоохон охин байхдаа бол ерөөсөө л энэ гой өгцгөө багсгий тий ер нь турил гэж бодож ингээл арабикэр хичээлж эхэлжсэн байхгүй яг тухайн үед чинь би яг дүнгэж нэг загварын одоо ийм модель болохыг хүсдэг байсан ингээл 16-тай жоохон охин байлаа штэ. Тэгэнгүүт ингээл нөгөө турш шаардлагатай гэдэг үгийг анхна хамгийн анх ингээл багшаасаа сонсоод би бас гайхчихсан байхгүй юу турн гэж одоо юу гэсэн үг юм бол гээл те би одоо хангалтгүй байгаа юм бах та гэдэг ч юм уу яг тийм мэдрэмжүү би шууд ингээд зурс гээл авчихсан байхгүй 10 жил гэдэг гэсэн тэгэл за ер нь бол тасгал хийх ёстой юм байна арабик хийх ёстой юм байна гэдэг ч юм уу яг тийм ойлголтоор хамгаалж эхэлчихсэн тэгэл ингээл жил жилээр ингээл бэлтгэл хийгээл ах тусам илүү нөгөө нь илүү гүнзгий ингэж ойлгодог ч юм уу зүгээр турхын төлөө бэлтгэл хийдэг байсан бол ингээл нөгөө суралцаад явна шүү дээ тэр дундаа алтан онон тэгээ ингэж явсараан байгаад сүүл рүүгээ одоо яг 17-той би яг одоо байгаа би өөрийгөө ингээ харангууд зүгээр л ирүүлэл баймаар байна. Тэгээд би ядахнаа 50 хүр одоо би бүр 50 насныхаа юу бодоод байгаа байхгүй 50 хүрээд ядахнаа айтайхан гой цэвэршээд одоо ингээд хөгшөрмөр байна гэдэг ч юм уу. Зорилго өөр болчихсон шүү дээ. Зорилго өөр болчихж байгаа байхгүй. Тэгэхээр настай бас холбоотой яаж магадгүй. Тийм. Тэгээд энэ салбар өөрөө маш сонирхолтой. Тэгэл ер нь насайх тусам илүү үн цэнийг бий болгодог юм салбар юм шиг санагдаад. Тэгээ ерөөхдөө хамгийн Америк явж сурахтаа би шууд мэрэгчлээ шал өөр болгосон байхгүй. Тэгээ илүү фитнесийн чиглэл ер нь дасгал хөдөлгөөн гэж юу нэг юу байдیں۔ Энийг яг science яг шинжлэх ухааны талаас нь илүү бүр ингэ судалж суралцмаар санагдчихсэн. Тэгэл ерөөсөө яг энэ чиглэлээ 18 штэ байна уу? Шууд зөрөөл тэгэл өгдгийг хүртэл ер нь бол одоо хүртлээ сураал яваал. Тэгэл жил ирэх тусам одоо энэ талаарх мэдээлэлүүд судалгаанууд дандаа өөрчлөгдөд байгаа байхгүй юу? Тэгэхээр нөгөө сурах юм амар ихтэй. Тийм одоо салбар ер нь болчиход байгаа. Ямар гоё юм бэ те. Зөвхөн одоо бидний нэг хамгийн их гаргадаг алдаа төтгөл одоо сая шууд ингэ харагдаж байгаа байхгүй юу? Бид нар ч ингээд дийлийнхэн зүгээр турхын төлөө ингээд учиршилтгаангүй яг ингээд би зөвхөн гизгүй алмаар байна. Би тэгмээр байна гэж хоолоо огцом шууд цайгаал яг тэр тасгалыгаа ингээд нөгөө шинжлэх ухааны талаас нь ямар ч одоо ойлголт мэдлэг байхгүй ингээд улаан айл яваад идэв штэ турах гал нэг сарын турах группт бүртгүүлээл эсвэл шууд ингээд турах тийм нөгөө сургалт мургалт энэ төр гэл нөгөө зориг нь одоо мэдлэггүйгээсээ болоо бид нараас айгүй буруу ихэлдэг байж магадгүй юм дэ тэгээд шуу шантраад нуруугаа аваад тэгээд тэрнээс хойш оноо заа миний турна гэж худлаа байна хөдлөмж хийх зүйтэй барыг залхуут ядгаатай юм одоо тэрний нэг жишээ нь бас би байгаа байхгүй кроссфитэд бүртгүүлээл нэг сар явахтаа ингээ огт хөдөлгөнгөө яаж гал кинэтд амар гүгэл ингээ 7 ног яваал бүр амар ядраад өглөө басах төрөл хамаг би чийлж мэсээ за би худлаан байна гэвэлсэн байхгүй. Тэгэхээр сая ингээ сонсохдоо би ерөөсөө нэг агуулгын одоо мэдээлэл амар дутмагаас бас болсон байна да гэж бодогдлоо. Тэгэд би бас ингэж асуумаар байна л да. Одоо ингээд хоёулаа за сонирхол нэг байхаар мэдээж ойлгомжтой те бас харилцаанд. Тэгэхээр ингээ хоёулаа хөдөлгөөн хийгээд би нэг коучлуу те за нүг нь олвол илүү бас ингээд одоо тэг хаал ундан дээр нам гараал ингээд би биндээ димтэй байгаа. Энэ өөрөө хосын харилцаанд гэр бүлд хэр их нөлөө үзүүлж юм. Одоо бол нэг гэр бүлийн бүр амар том салсгүй соёл болсон юм шүү дээ. Хэсэг болсон байгаа шүү дээ тий. Маш том нөлөөтэй л дээ. Юу гэдэг гэр бүл гэдэг чинь өөрөө асар том хариуцлага тий. Бидэд чинь ингээд гэр бүл болсноороо үр хүүхдийн төлөө ингээд том зүйлийг амлаад ингээд хамттай амьдрал зохиож байгаа. Тэгэнгүүт бидний хамгийн том ажиллагаа юу юм бэ гэхээр үр хүүхдийнхээ хажууд маш удаан ирүүлсаар байж гээж үр хүүхдийнхээ төлөө удаан ажиллаж чадна. Тэдний төлөө
дэрэгдэн удаан хамт байж чадах байхгүй. Тэгэхээр тэр эрүүл мэнд гэдэг зүйл дээр ингээ бие бинийгээ дэмжин надад бол маш чухал санагдаж байгаа л да. Яг тэгэхээр би бол ингээд өдөр тутмаа ингээд офисын ажил хийдэг хүн. За тэгэнгүүт миний ар талд байж байгаа манай гэргий бол одоо ингээд тэр хоол унд намайг эрүүл байх зүйл дээр ингээд шууд ингээд 100% коучлоод дэмжиж явахаар би ингээд өөрөө яалтчгүй ингээд за нэг өнөөдөр бэлтгэлээ тасалчтай юм билүү. За өнөөдөр нэг юм болохгүй бол идэж тийм билүү гэж бодлосоо шууд ингээд татгалцаж байгаа байхгүй. Тэгээд дээрэс нь хажууд нэг хүн ингээд эрүүл хоол идээ, дасгал хөдөлгөөн хийгээд тэгээд дээрэс нь намайг ингээд урамшуулад, зоригжуулад за болохгүй үед нь ингээд жоохон зэмлээд өгөхөр хүн чинь ингээд цаанаас л оо за за тгийгээл тэ битэр чинь ингээд нэг нь шантарч байгаа үед нэг нь жоохон дэмжин, нөгөөдгөө шантарч байгаа үед нөгөөдгөө дэмжин гэдэг чинь ингээд би бидний дэмжээ явуудахаар айгүй хурамтай юм билээ. Тэгээд бусад хүмүүсийг яг хөө зүгээр ингээд анзаараад байхад нэг нь хичээгээд ангууд нөгөөдгөө ингээд жоохон уруудтай цаа цаа ойлоо дасгал хийж яат юм бэ өнөөдөр яамаа гэдэг харч юм бас хэцүү шттэ. Тэрний оронд тийм хүмүүстэй харьцуулахад бол арай нэг юм маш их тийм дэмтэл юм байна. Надад бол тий ялангуяа тий санагддаг. Миний хувьд бас яг тийм дасгал хөдөлгөөн болохоор одоо би өөрөө надад ямар амар чухал юм бэ гэдгийг би ойлгоцсон байхгүй юу. Дасгал хөдөлгөөнгүйгээр би бол үнэхээр амьдарч чадахгүй болтлоо суулгацсан. Одоо бол би дасгал хөдөлгөөнийг зүгээр нэг гоё харагтай хийх юу чухал биш байхгүй юу. Зүгээр л яг өнөөдрийг би энэ амьдралаа яг нэг ирүүл саруул ухаантай би давчих юмсан. Тэгэхээр би нөгөө дасгал хийчихээр миний нөгөө одоо тэр шууд тарих ингээс сэргэгчдэг. Тэгэх юм бол би нөгөө гэрте очоо хүүхдээсээ харна. Эсвэл нөгөө хийж байгаа ажлууд айгүй их хүчтэй ингээд болчдөг болохоор дасгалыг одоо баг сэргэлт авахын тулд хийдэг болсон. Тэгээ нөгөө сашгүй холбоотой чухал учраас одоо ингээд санагч гэсэн ингээд дасгал хөдөлгөөний хилээ жимдэр байнгын гот ерөөсөө юуч бодохгүй баг нөгөө хойно дэмжээж яадаг. Тэгэхгүй болохоор нөгөө зарим харилцаан дээр одоо эхнэрүүд бас яг уурлаад байдаг юм шиг надад санагддаг байхгүй юу? Надаа ингээл нөхөр нь дандаа жимигээл олон цагаар алга болчихдаг тийм. Тэгэнгүүт л нөгөө чи эхнэртэй цаг зав гаргах намайг сонгох юм уу баруун бэлтгэдэс гэж хэлдэг үг зөндөөс олж бас. Тэгмээ тэрэн дээр болохоор би ерөөсөө тэгж яадаггүй харин эсэргээрээ за чамаг ирэхээр би зөрөөд гарыг ингээл битээр бэлтгэлээ ингээд амралтын өдөр санааг бэлтгэл хийж яхад би хүүхдээ хараад тэгээ санааг эрэнгүүт нь би зурж яадаг ч юм уу. Ингээс нэгнээ амар сайн ойлгож ингээд цогцож ер нь л яадаг. Тэгэхээр бэлтгэл дээр нь бол ерөөсөө тэгж биш үү одоо яхад ядбаа. Манай жим дээр ингээд анзаарч яхад ингээд эргэн тойрны ингээд жимийн чаа залуучууд байгаа шүү дээ. Эхнэрүүд нь бас хаяа уурладаг гэж байна. Тэн дээр чи яад юм жим дээр чинь тийм хөөрхөн хүүхдүүд байгаа юм. Бид нэртэйгээ очиж ингээд удаан хугацаанд хамт байх гэж жим руу яарад байд юм уу гэдэг. Ясан дээр өгвөл тэ баахан нүцгэн салуучд би бинийг хараад жим дээр чи болцсон эргэжтэйчүүд байдсан шүү. Тэгэхээр тэр минь бол амар гоё ойлгол аль болох ингээд за бэлтгэлээ хий ингээд гэл дэмжгээр ингээд маш гоё байдаг. Надад нэг бас асуулт байна. Би хулангийн инстаграм дээрээс нэг юм стори үзчихсэн. Тэрэн дээр болохоор дасгал хийгээд сэтгэл зүйн эрүүл мэндийн сайгуу ингээд сайжирж байгаа. Одоо тэрийг бүх хэцүү зүйлсүүдийг давтуулж байгаа талаар бичсэн байсан. Тэгээ бодглоор одоо нөгөө төрсний дараах хямрал ч юм уу, жирэмсүйн хямрал, төрсний дараах хямрал тэгэл ер нь хүүхдээ араас уучихтаа заримдаа ингээл эмэгтэй хүмүүс чинь айгүй тийм lost мэдрэмж аваал. Ер нь би цаашдаа юу яаж амьдрах уу яахаа өхөө гэл нэг ямар зүгээр ээж ашилтгаангүй бас барыг сар болгон сарын тэмдэг ирэх үеэр ч юм уу нэг тийм уймраа стресстэй энтер болох гад идэг юм шиг санагддаг. Тэгээ энэ үеүдэд дээрэс нь гэр бүлийн харилцаа мэдээж гэр бүлийн чинь яг үйл ажиллагаа асуудлууд гарна. Энэ үеүдэд гэсгэл санаа юм даавны үеүдэд тасгал үр дүнгөө өгдөг үү? Тасгал сэтгэл зүйн эрүүл мэндэд хэрхэн яаж нөлөөлдөг вэ гэх эмхтэй хүний хувьд, эрэгтэй хүний хувьд. За, дасгал бүр 100% яг аюулгүй чухал нөлөөлдөг. За, яг илүү онлайн талаас нь би тайлбарлах гэж хичээл та. Дасгал хөдөлгөөн хийхээр хүний одоо нөгөө за, шилбэл өнчин тархинаас нь growth hormone буюу өсөлтийн даавар илүү дэмжигддэг, идэвхтдэг гэсэн. Тэгэхээр нөгөө эрчимтэй бэлтгэл хийх тусам одоо хүний одоо биеийн булчирхаанууд байгаа штэ. Ингээд өөр өөрсдийн булчирхаануудаас нь одоо өөх шатаах үүрэгтэй, хүний эрүүл байх, залуу байх маш хэрэгтэй дааврууд дандаа идэвхчжээдэг. Activation өгдөг гэсэн байхгүй. Тэгээ унтчих явсаа даавруд нь ялгардаг. Тэгэхээр нөгөө яг тэр чухал хэрэгтэй байгаа дааврыг идэвхжүүлдэг учраас цаанаасаа нөгөө дасгал хөдөлгөөн хийж хөсөө гаргахаар хүнд нөгөө бэлтгэлийн үед биш дараа нь яг тийм би тавьсан ер нь ингээд амар гоё сэтгэл санаа ингээд тайвшраад ирдэг юм мэдрэмж өгдөг нь одоо тэр дааврууттай айгүй холбоотой. Тийм болохоор жишээ нь
би чи яг хөхүүл үед яг карантин гэсэн байсан шүү дээ. Тэгэл ер нь бол байнгын л бэлтгэлээ хийдэг гэсэн. Тэгжээш нөгөө нэг яг аз жаргалтай дааврууда ингэж нөгөө идэвхтэй байлгаж илүү их хүчтэй байдаг гэсэн. Тэгэхээр маш чухал. Тийм. Тэгээ бэлтгэл бэлтгэлдээ ерөнхийдөө бол юм эрчимтэй төрлийн бэлтгэлүүд яг тэр нөгөө одоо өөх шатаах үүрэгтэй даавар гэж зүгээр хэлчихэ. А тэр дааврууд нь одоо нэг 5-аас 6 нэр төрлийн дааврууд байдгийн. Өөр өөр болчихноос ялгардаг. А тэр дааврууд маань илүү идэвхтэй. Тэгээ илүү юм 50 төрлийн дасгалаас илүүтэйгээр одоо би нэг юм circuit юм дасгалууд хийгээд байдаг шүү дээ. Тэд нар маань тийм учиртай яг тэр дааврыг илүү идэвхтэй байлгадаг. Тийм одоо нөгөө зориулттай дасгал болохоор тэднийгээ хийж ийж би өөрөө нөгөө амар их хүчтэй байдаг. Одоо тэр нөгөө асаад байгаа гал шиг одоо нөгөө тийм стресстэй байгаа юугаа шууд өөрөө дарддаг. Тэгэхгүй болохоор миний тэр их postpartum төрсний дараах амар их стресс уурыг би бас өөрөө бас дарж ах дарах тэр өөрөнгөс арга барилаа хийж ахгүй бол манай нөхөр дийлэхгүй шүү дээ. Бас л эвгүй байх юм чинь. Би нэг жоохон ч гэсэн нэг цаг ч гэсэн дасглаа хийчи. Тэгээд дасглаа хийсний дараа ингээд сайхан хүүтэн шүшүүрт ороод миний өөрийн арга байхгүй ингээд хүүтэн шүшүүрт орохоор би тайвширдаг. Тэгэл за одоо юу л яг гой гараад ирдэг байхгүй. Тэгэл хүүхдээ шууд хөвүүлэл ингээд тэгэж давж гардаг байсан тий. Тийм meet time заавал хийдэг. А гэтээ хүн болгоом чи өөр өөр ухраас яг өөр ингэсэн арга барилыг л олж авах чухал. Хөөс голонгас одоо өмнө сонсож байгаа гоё юм сонслоо. Даавртаа зориулж дасгал хийнэ гэдэг чи ямар гоё юм бэ те. Тэр чи зүгээр нэг юм зүгээр энгийн дасгал биш. Бид нар нэг зөөлөн нэг алхаж байгаагаа хөдөлгөөн болж ийн гэж үзээд нөхөөс гарахгүй те ямарсаа алхаал яваал нэг тийм юм цаг өрсөн хоёрын хооронд одоо яг хөлс гарахгүй тийм хийгээд идэг нь зөв буруу юу? Зөв зөв. Аа тийм би одоо тэгэнгүүт нь штэ. Нөгөө зөвхөн өөрийнхөө тасгал хөдөлгөөнийг зөв бусдуудын буруу гэж хэлж болохгүй байхгүй юу? Хүн болгон өөр өөр хүн өн тохирох бас нөгөө арга барил нь янз янз байдаг болохоор цаанаасаа йог хийгээд тайвширдаг юм хтэйчүүд байгаа штэ. Тэгэхээр яг тэр тэрийгэл хийн гэсүг. Аа би бол сая яг нөгөө факт ярьсан байхгүй яг нөгөө судалгаан дээр суурилсан одоо яг л тэр өгч тах үрэхтэй би тэр дааврыг одоо тэр HCG даавар за өсөлтийн даавар гэд нэрлэлчээ тестостерон адреналин гэл яг энэ дааврууд мэн яг юугаар илүү итгэждэг вэ гэвэл яг эрчимтэй дасгал хөдөлгөөнөөр яг интенс дасгалаар шууд ингэж активашн хийдэг гэдэг одоо нөгөө мэдээлэлээр үндэслээд би өөрөө бас тийм эрчимтэй дасгал хийх өөрөө дуртай юм баггүй бокс хийж сэтгэл санаа амардаг заавал нөгөө ингэж нус нулимсэндээ холилдчихээж дараа нь юм тайвширх мэдрэмж авдаг тэгээд дараа нь юм хүүтэн бүлээм шөшөөрт орж иж ингэ тайвширдаг тийм юм баггүй юу. Юугаа ингээ олцсон мэн штэ яг өөрийнхөө тэрнтэй адилхан бусад эмгтээчүүд маань яг өөрийн гэсэн одоо тэр юугаа олох хэрэгтэй. Тэгэхээр би өөрөө ямар төрлийн характерний хүн бэлээ? А ямар төрлийн дасгал хөдөлгөөн намайг илүү хаппи аз жаргалтай мэдрэмж өгж ийн гэдгээ айгүй сайн өөр өөрийгөө илүү сайн өнгөж хараад тэгээд дуртай дасгал хөдөлгөөнөө хийж болно. Тий, тэр талаас нь л за одоо санаагаа сонсъё баярлалаа. Одоо би нөгөө хэрэгтэй уучраас тий санаа. Би бас өөрийгөө олох хэрэгтэй байна. Би бас юу авах гэдэг штеп тий авах гэдэг байгаа байхгүй тий. А тий одоо ингээд саний хотлонгийн яраг үргэлжлүүлэхэд бол хүн нөгөө өөрийнхөө амьдралын хэм маяг болон өөрийнхөө зан чанар би физиологийн онцлогтой тааруулаад яг дасглаа сонгож одоо өөрийгөө олсны дараа дасглаа сонгох бол яг үедээд ийм шиг байна. Болонгоё фитнес жим дээр орж ирээд хүмүүс нөгөө нэг 7 хоног хичээлэл заац болиг хайчилсан. Гол нь тэр байгаа даахгүй. Жим чи өөрөө яг нэг нүг үйлхэд бол маш ойтгартай спорт гэхгүй тий. Зааланд ороод нөгөө нэг байдаг хитэн дасгалуудаа хийдэг. Тэгээд нөгөө урт хугацаанд яг доктортой тууштай хийжээж үр дүн нь гардаг болохоор хүмүүс тэр наан жоохон шантарч гад байдаг. Тэгээд нөгөө хүмүүс нөгөө дасгал хөдөлгөөн гингүү зөвхөн нөгөө жимээр аягүй хязгаарлагч гэдэг. За турах гингүүд заны кроссфит, фитнес, тэгээ спиннинг гэдэг ч юм уу цаал. Тэрнээс өөр маш олон спортын төрлөө гэдэг. Ялангуяа одоо боксинг, жижицүү, эсвэл уулын дахлалт ч юм уу, тенс хүмүүс үүдээд газрын тенсээр аягүй хичээлдэг болсон байна гэдэг ч юм уу те. Тим эсвэл юм груп тренингүүд байж ин те. Аль нь өөрт чинь илүү таалагдчих. Тэрийг ингээд сонгох нь аягүй зөв юм шиг байгаа. Тэгээд тэрнээсээ болоод их алдаад байдığım шиг байна. Тэгээд стресс гэд бодглохлоор одоо ингээд хүнд нөгөө нэг стресс тайлж байгаа нэг юм хоёр арга байгаад байгаа юм л та. Нэг нь болохоо айгүй богино хугацаанд газ тайлдаг. Тэр нь одоо ингэж юу гэдэг
тоглоом ч юм уу те мөрөөдөд тоглоом за эсвэл арх тамих ч юм уу те ингээд богино хугацаанд гэс хүний нөгөө стресс ингээд гэс бууруулчдаг гэхдээ богино хугацаанд буурсан юм чи эргээд буцаад өсчдөг болохоор спорт ч нөөрэ ингээд нөгөө урт хугацаанд хүнийг ингээд стрессийн төвшин ингээд бууруулхад хамгийн том тусыг нөлөө үзүүлж байгаа болохоор хүмүүс нөгөө нэг спортыг ол айгуу сонгох нь айгуу чухал байгаа гэдэг. Тэгээд дээрэс нь эрт хүмүүсийн эрттэй хүмүүсийн хувьд ялангуяа нөгөө нэг заавал спорт гэдэг зүйлийг амьдралынхаа хэм маяг руу оруулж явахгүй бол болохгүй. Дээр ялангуяа фитнес эсвэл юм кроссфит ч юм уу эсвэл юм бокс юм тиймэрхүү одоо эрт хүний яг юм тестостерон дааврыг сайн ялгаруулдаг спортыг сонгож хичээхгүй бол тестостерон даавар бол нэгдүгээр таймер маш чухал одоо нөгөө стрессийн даавраас гадна тэр яг чухал юм ярихлээр нөгөө эрт хүнийг нөгөө эрт хүн байлгадаг даавар гэхгүй тийм үс ургалт тийм ингээд өөртөө ихтэй байх ч юм уу тийм одоо бэлгийн одоо үйл ажиллагаа гэдэг ч юм уу тэрийг юусаа ялгаруулж байгаа хамгийн чухал даавар чинь тестостерон. Тэгэхээр тэрийг ялгаруулах хамгийн чухал зүйл бол спорт. Спортууд ялангуяа юм хүчний тэгээд юм боксн ч юм тулааны спортууд гэдэг болохоор тэрийг ерөөсөө манай хэрчүүд байна. Тестостерон ихтэй байдаг болохоор ихтэй хүний бодис солилцоо илүү хурдтай ажилладаг байхгүй. Тэгээ айгүй нэг булчингийн масс илүү ихтэй айгүй хурдан өөх хасчдаг штэ. Тэрийн даавартай нэлээд холбоотой. Бидний хувьд хэм бол тестостерон маш бага агуулдаг учраас байга тэр даавраа бас нэг ялгаруулж авах хэрэгтэй. Тэгжээш нөгөө бас өөх шатах процесс маань явагддаг. Тэр нөгөө илүү бага бид нар чинь эсрэгээр эстроген даавар давнгай байдаг болохоор эстроген чинь болохоор өөх илүү хоримтлуулах гэдэг. Тим даавар байглаас ахгүй. Тим болохоор нөгөө эрчүүдээс биологийн хувьд ялгаатай. Тийм илүү удаа илүү өөхн эс ихтэй. Учираас эрэгтэй хүмүүс яг тэр би физиологийн тал дээр харьцуулж ерөөсө болохгүй. Тийм би тэрийг бол одоо амар сайн ойлгоцсон. Одоо манай гэрэлээ үед ингээд жишээ авангууд одоо ингээд нэг кейс байгаа байхгүй юу? Ерөөсө дасгал хөдөлгөөн хийдэггүй гэхдээ хийхийг хүсдэг. Ян энтэнт ингээд юм эхлүүлнэ. Тэгэл ингээд хэсэг явж байгаа л болчин ч юм уу. Тэгэхээр одоо сая ойлгож байгаа байхгүй юу? Өөртөөхөө зан чанар яг би физиологтой тохирсон юмыг бол олж чадахгүй. Одоо нийтийн хүмүүсийн хийж байгаа юмнуудыг хараад энэ үр дүнтэй байна гэж сонгоод байсан юм байна л да. Тэгээд бас нэг юм нь болохоор одоо төвшөө жишээлбэл тасгалдаа яваад ирэнгүүт нь дараагийн удаа тасгалт явахт нь ч юм уу хоол орны ихнэрэн дэмждэггүй ч юм уу эсвэл цаа одоо энэ удаа байлч хоёул кино үзээ тгий ингээд бас таслуулаад ингээд хойшин татаад байгаа юм аа сая бас ойлголоо тэгсэн байх тийм тэгдэг байгаа шүү. Тэгээд би сая ингэж бодлоо л доо. Яг төвшөөгийн одоо жишээлээ сонгоцсон байгаа фитнест явах нь яг төвшөөгийн одоо би физиологи зан чанарт нь тохирох уугүй юу гэдгээ төвшөө өөрөө бас сайн бодох хэвээр байна. Би бас өөрийнхөө сонгоод байгаа зүйлүүд бас эргэцүүлэх хэвээр байна. Аа тэгээд бас нэг ойлгосон одоо сая ингээд бодож ирсэн аа юу юм бэ л да өөрсдийнхөө яг юу хүсэж байгаа вэ гэдгээ ингээд одоо өөрөө өөртөөсөө асуугаал те дэмжлэг хүсэж байх биш яг эхлээд өөрөө өөрийгөө олох хэрэгтэй юм байна те тэгээд тус тустай явахлаар хүн хажуунаас нь хэлсэн ч бай нэг амархан гэж шантра болоод тахгүй болчих юм шүү дээ те гэж л ойлголоо. Тэгэхээр тэр тал дээр бас илүү цаг гаргах хэрэгтэй юм байна гэж ойлголоо. А дахиад миний нэг асуумаар зөвлөн тасгал хөдөлгөөн хийгээд эрүүл байхыг ингээд биеийнхээ хувьд хөдлөөд хийгээд тахад би рүүгээ орж байгаа юм дээр анхаарахгүй байх нөхцөлд бас юу болох вэ? Юу ч хамаагүй идэл тээ. Тэгтээ тэрийгэ шатаахын төлөө ингээд айгүй шатаах шаардлагатай калоритэй мэдчихдэг ч юм уу. Тэгээ ингээд энэ хоёрыгаа бас аль алинь тохируулаагүй зөвхөн тасгал хийгээл ялаа гэж бодоход үр дүн айгүй бага байх бас шантарч магадгүй тээ. Тэр хоолны тал дээр бас та хоёр маань зөвлөөч. Хоол бол угаасаа 80% чухал. Ер нь хоол за манай яг ингээд сургуульд сая би одоо ингээд holistic health coach гэдэг нөгөө нэршлиг авлаа штэ. Тэгэнгүүт манай одоо сургуулаас юу ингэж илүү сайн ойлгуулсан байг гэвэл одоо food гэдэг байгаа байхгүй юу. Хоол л ерөөсөө маш том юм гарчиг. Тэгэхээр бүх юм хоол гэж үзнэ. Одоо ингээд хоолыг хоёр хэсэгт хувааж байгаа байхгүй юу. Primary food, secondary food. За primary гэдэг нь анхдагч чухал хоол. Тэгээд хоёрдагч нь болохоор дараа нь орж ирж байгаа. Тэгээд анхдагч чухал хоол нь болохоор зэрэг хамгийн түрүүнд бидний анхаарч авах ёстой амин чухал одоо хоол баггүй. Тэгтээ хүмүүс нөгөө бид нар хоол гингуй шууд тагун дээр орж байгаа л шим тижэл амар орж байгаа хоол гэж бодоод байгаа шүү дээ. А тэр анхдагч хоол хүнс болохоор зэрэг тийм биш.
одоо жишээ нь нийт 12 чухал хоол байгаа байхгүй юу? А тэрний хамгийн чухал дөрвийг би зүгээр дурдхад гэр бүлийн харилцаа, карьер, одоо финанс санхүү, тэгээ дээрэс нь спиричуалити одоо хүний өөрийн ихтгэл үнэмшил одоо үзэл бодол гэж ярьж шít. Тэгэхээр энэ дөрөв болохоор зэрэг бидний хамгийн чухал амин хоол гэж ярина. Амар биш гэсэн ямар нэгэн байдлаар бид энергийн хувьд те оюу санааны хувьд хооллж яадаг учраас хоол гэж бас ангилдаг. А хэрвээ одоо эдгээр хамгийн чухал амин чухал хоол нь алдагдах юм бол хоёрдогч чухал хоол руугаа орох боломжгүй болоод идэг. Тэгэхээр одоо жишээ нь ерөнхийдөө одоо миний санхүүгийн байдал, миний карьер, ялангуяа гэр бүлийн харилцаан дээр маш их ярддаг юм байлээ. Гадаад тэг гэр бүлийн харилцаа яг энэ дөрвөн одоо ашиглал хоол маань дөрвөлээ ерөнхийдөө энэ тэнцвэртэй байна. Заавал 100% байх алавгүй ч гэсэн ятхнаа нэг юм 50-50% би гайгүй авчир чадчих нь үг гэдгээ хараад окей дагуун мэн гэдгээ харчих юм бол за ерөнхийдөө миний одоо энэ тарих оюун санаа ер нь бол гайгүй эрүүл байна гэж үзээд байгаа юм. А тэгээд энэ дөрв нь тогтвортой байх юм бол нөгөө хоёрдогч чухал хоол хүнс буюу яг жинхэнэ тавган дээр орч байгаа бидний амар дамжиж ходоодонд одоо шим тэжээлээ өгдөг яг хоол хүнс буюу одоо nutrition руу орно гэсэн үг. Тэгэхээр яг ингээд бодонгууд энэ хоёр одоо тэр хоол гэдэг ойлголт бол ерөөс бүхэн байгаад байгаа байхгүй юу? Тийм байх. Тэгэнгүүт нөгөө одоо жишээ нь талхныхаа мөнгөг дөнгөжүүтэй та олж байгаа хүмүүс яаж би эрүүл амьдрах гэж бодох вэ? Яг л тэр хүн санхүү гэдэг зүйл нь амар алдагдсан байгаа. Тэгээд тэр чухал анхдагч хоол нь алдагдсан байгаа учраас хоёрдогч хоол хүнс рүү орч чадахгүй байгаа даа. Тийм байна шүү дээ, тийм. Тэгэхээр зэрэг миний хувьд одоо тэр хоол гэдэг ойлголт бол бүр ийм том томоор ингэж хардаг. Тэгэхээр одоо нөгөө аль аль нь чухал байдаг учраас ерөнхийдөө ингэж томоор юм харж эхлээд тэгээ анхдагч чухал хоол хүмсээ засаж эхэлснээс хойш юу н амьдрал маань бол амин юм зэгцтэй болж ирд юм байлээ. Тэгэд юун дээр ажиллаж чинь үл би өмнө одоо тасгал хийгээл хоолоо барьдаг гэсэн байгаа байхгүй юу. Тэгэхээр л би эрүүл амьдржин гэд ингээл бодоо яваад байдаг гэсэн чинь бас яг тийм байгаагүй. Ингээл би бол ингээл тасгал хийгээл байдаг ингээл дэглэн бариал яваад байдаг. Тэгсэн хэрнээл нэг л юм дутуу байгаад исэн. Улам л ингээл өөртөө ихтгэлгүй байгаа ч юм шиг тэгээ юугаараа би тутуу байсан мэгэл сэтгэл санаа байгаад байсан байхгүй юу? Тийм би. Аа эсэргээрээ баг ингээл нэг юм сэтгэл зүйн эмгхтэй болоод байгаа юм шиг. Тэгэнгүүт нөө сэтгэл санааны эрүүл мэнд нөгөөнийг анхдагч хоол хүнс мэнь алдагдчихсан. Байгаад ичэлтэй. Тэгэнгүүт одоо болохоор би яг ингээд юу алдагдах гээд байна гэдгээ шууд ойлгодог болсон болохоор дандаа анхдагч чухал хоол хүнсээ л харна. Аа тэгэнгүүт одоо шилбэл гэр бүлийн харилцаа мэнь одоо ингээд асуудалтай бай гэж бодлоо та. Нөхөрөлтөө хоёр асуудалтай байлаа. Хүүхд мэн тэнд өвдөд гэр бүлийн тал дээр асуудалтай байлаг би яаж тасгал хөдлөн гэж зүү хооллохгүй. Тэгэхээр эрүүл байх нь боломжгүй байгаад байгаа байхгүй. Тэгэхээр эхлээд би гэр бүлийнхэн харилцаа гэдэг чухал анхдагч хоол хүнсээ нэг тийч нь болгож зэгцэлжиж хамгийн чухлыгаа төрүүлж тань гэж штэ. Аа тэгжиж дараа нь хүүхдээ эрүүл болгож ийж би нэг тасгал хөдөлгөөнөө хийх надцах гараад байгаа байхгүй эсвэл зүг оо одоо нэг салата хийдээ да гэдэг ч юм уу. Тэгэхээр нэг ийм амар том юм сэдв болчихно гэсэн үг. Тэгэхээр бид нар болохоор шууд одоо хоёрдогч хоол хүмсээ тэрэн дээр анхаарад байдаг тий. Тий. Тэрэн дээрээ шууд анхаарад байдаг. Тэгсэн хэрнэ би тасгал хөдөлгөөнөө хийгээл хоолоо бариад байгаа хэрнэ би санаатаа ингээд цаана амар асуудалтай тий. Гэртээ ирээл уурлаа ш. Тэгэхэр чин дахиад нөх стресс нэмэгдээл эрүүл байх мого магтал нь бүр буураад байгаа байхгүй. Тэгэхээр энийг илүү зэгцтэй болгохын тулд одоо энэ манаас сурч байгаа энэ сургуулийн юм ерөнхий схем гаргаад өгч байгаа. Тэгэхээр хоол гэдэг юм чинь ийм хоёр том ойлголттой байдаг шүү. Анхдагч, хоёрдогч. Тэгэхээр анхдагч чинь эхлээ тогтвортой байж ич бид нэр хоёрдогч хоол хоол хүмс рүү орно. Яна ойлгомжтой лөө. Ойлгомжтой зүйл амар сайн ойлголоо. Тийм. Би өнөөдөр анх удаа юм сонсч байна. Анх удаа сонсч байна тийм. Тэгээд ч нөгөө хоёрдогч гэдэг нь одоо нүүрс ус уураг тийм нөгөө нэг шин тэжээл минерал эднэр лүүгээ орох байхгүй юу? Тэгэхээр би одоо нөгөө хүмүүс над дээр хичээлж байгаа хүмүүс рүүгээ ингээл нөгөө чинь турмаараа л гээд ороод ирж байгаа шүү дээ. Тэгээ яг ингээл бэл тасгалжуулаад явхад ингээл баг багаар ингээд нөгөө анхдагч хоол хүмсэс нь эрүүл байна уу гэдгээр нь илүү өнгийж коучинг гэсэн үг байхгүй. Тэгчиж тэр хүн дараа нь хоол хүн нөгөө яг өөрийнх нь иддэг хоол хүнс тасгал хөдөлгөөний доктортой байна гэсэн үг. Нэр эрүүл хооллол тэгэхээр ёстой хулангийн хэлтгэр дээр тавган дээр тавьдаг хоолн дээр л бид нар анхаарал өгдөг. Хамгийн чухал нь энэ байсан юм биш үү? Вау. Миний одоо нөгөө яг
нэг тийм зовлонтой санагдаад исэн юм зүгээр ингээд нэгэ тодорхой болгоод хөчлөө баярлаа. Энэ талар бас ингээд сайн үзэж байгаа үзэгчид маань цаг тавьж байгаа учраас үргэлжлүүлээд бас сонирхож судлаад хулгангаас бас мэдээлүүд авч болох уу одоо. Тийм болно. Би харин тэгээд нөгөө сураад төгсөөд удаагүй байгаа хгүй юу. Тэгээ удаагүй байж байгаасаа кино моногоо яваад хүрээд ирсэн. Одоо би яг өөрийнхөө яг энэ чиглэлийг чиглэлээрээ илүү ингэж мэдээлэл өгөх тест сургалт зохион байгуулах төрөл дээр илүү одоо анхаарах гад багаараа. За эд энэ сургалтаа яг явуулаарай. Харин яастаа монголчуудад маш хэрэгтэй юм байна тийм. Бид нар ч нөгөө нэг одоо саяны хэлсэн суур энэ хэрэгцээ одоо анх шатны биш анхдагч энэ хоол нэрээ үнэхээр маш муу. Тэгээ тийм учраас одоо тус тусны ийм сургалтууд хаасаагүй явдаг. Гэхдээ энэ яг нэгцэн ийм цогц ойлголтоор биш ингээд тус тусны яваад идэх та одоо зөвхөн яг санхүүгийн ингээд байдлыг энэ зохицуулах эсвэл яг гэр бүлийнхний харилцааг ил тус тустай ингээд яваад байгаа. Тэгээ энийг бол нэгтгэж ингэж бодож харж явж ингэж байгаа хүмүүс мэдээж байгаа байх. Тэгээ дасгал хөдөлгөөн бол яг энэ анхдагч хоол нэг л хэсэг байхгүй юу? Тийм байна. Одоо 12 нэр төрөл гэж би хэллээ шүү дээ. Тэгээ тэрийг ингээд амар том ийм тойрог юм за пицца шиг ингээ бас шиг тэгээ ингээ 12 хэсэг хуваацсан. Тэр дунд physical activity гэдэг нь зөвхөн нэг л хэсэг. Нэг гурвалж нь л нэг гурвалж нь таахгүй юу. Тэр хүн гэхдээ өөрөө өөрийгөө эмчлэх хамгийн хүн нь өөрөө байхгүй юу. Заавал амар мэрэгчлийн хүнээс зөвлөгөө авах гэхээрс илүүтэйгээр яг мэрэгчлийн хүмүүс нь зүгээр яг чиглүүлж өгөн. Одоо чинь би чи инг тик гэж зааж болохгүй. Маш зөв мэдээлэлээр хангаж чиглүүлээд ярилцсангуй тэр хүн өөрөө өөрийгөө цацаад а боби инг хэрэгтэй байсан юм ангаад ингээд цасаа явах бүрэн боломжтой. Тийм. За одоо санаагаас бас нэг гоё санаа гарч ирэх баха тий. Яг одоо ингээд энэ олон юмнуудыг за мэдээж коуч хажууд нь байна өдрө болгон хилж байгаа тий. Одоо үрд үн нь бол хамгийн түрүүнд санаа дээр гарч байгаа шүү дээ тий. Тэгэхээр юу сэтгэл санааны хувьд юу нэг ингээд яг үрд үнгээ нэг нэг нүг хэлээч. Тий шүү дээ. Одоо хамгийн манай үн чинь ингээл сураал мэдлэгээ ингээл аваал тэнгүүд хамгийн ихний туршилтын туулаа надад би болж байгаа хөөе. Тэгээ тэгэл надад ингээл хажуу заад зөвлөж одоо ингээд хийе ийм байх хэрэгтэй юм байна ингээд хэрэгтэй юм байна ингээл байга зөвлөн тэгэл үр дүн нь бол шууд илэрч байгаа юм л да. Яalt ч ингээд нөгөө удаан хугацаанд ингээд нөгөө спорт эрүүл амьдралыг ингээд эрхэмлэх гээд хичээгээд байх тусам ингээд нөгөө алхам бүрээсээ ингээд цаг хугацаа өнгөрөх тусам л шин зүйлийг сураал апдейтлэгдэл яваад байгаа. Тэгээ миний хувьд одоо жишээлбэл би бол анх бол яг зал руу орох болсон шалтгаан нь ингээд офисын ажил хийдэг болол үнсээ суугаал тэгээ за энэ гүзээ юм болох байлаа хамг хувц таарах байлаа би ч нөгөө шин хувц авах мөнгө муутай юм чи ингээд тэгээд фитнес руу орчихсон тэгээд тураад эхэлсэн чи би гайгүй болж эхлээл six pack та болол гоё болол эхэлсэн чин хүмүүс намайг гоё нүдээр хардаг болол фейсбук дээр лайк энэ тавсч өсвөл тэнгүүд өө өстө урам ороод тий урам ороод өстө six pack та хүмүүс ингээд намайг гоё харж ингээд бодоод гоо зэмж талаас нь бодоод гэсэн чин нилээх алдсан байсан тэгээд одоо болохоор ингээд гэр бүлтэй болоо гонготой ингээд ирүүл байх нь айгүй чухал юм байна. Тэгээ зөвхөн ингээд гоо зүй талаас нь биш ингээд гормон энэ бүх юм чинь чухал юм байна. Зүрхний үйл ажиллагаа чинь сайн байх хэвээр минь дэглэмгээд хамаг шин тэмжээл ахсаад байх хэсгүүм байна гэдэг ч маш их зүйл ингээд сураа. Тэгээд хамгийн сүүлд нь одоо ингээд манай хүн яг holistic health coach болонгууд өө нөгөө нэг юм анхдагч хоол гэдэг чинь ийм чухал зүйл байсан юм байна те. Гэр бүлийн харилцаа, санхүүгийн доктортой байдал, ажил мэргэжлийн доктортой байдал. Тэгээ энэ нь улбалаад ерөөхдөө бол ингээд сэтгэл зүйн эрүүл мэнд рүү ингээд бас орох явчихж байгаа. Тэгээ сэтгэл зүйн эрүүл мэнд чинь ингээд сайн байжиж дараа нь физиолог ингээд эрүүл байх үндэс суурь нь ингээд тавигдчихж байгаа. Яг л нэг арга билег шиг билег юм шиг байна те. Тэгээ сэтгэл зүй сүнсэн бие одоо махан бие хоёр ингээд эрүүл байжиж л хүн бүхэлдээ ингээд эрүүл болох юм шиг байна. Тэгэхгүй ингээд толгойд амар стресстэй сэтгэл зүй ингээд эрүүл мэнд ингээд даун байж байгаа юм чинь ингээд мэд хичээгээд л хичээгээд байхаар үсө болж өгдөггүй. Тэ одоо ингэж манай хүмүүс тэгдэг байсан тийм ингэж нөгөө дэглэмээ бариад тасглаа хийгээд тахтал ерөөсөө ингэж би ингэж өөхөө хасч чадахгүй юм чим эсвэл нь стресс яахгүй ингэжсэн чинь нөгөө анхдагч юунууд нь бас заримдаа ингэж нөгөө баланс алдаг. Баланс алдаг даа. Тийм миний хувьд нөгөө өөрийнхөө ихтгэл үнэмшил одоо юу байдیں۔ Тэрэн дээрээ амар алдцсан байсан байгаа байхгүй. Одоо би одоо ч гэсэн хурцлангээ суралцаал хичээгээл явдаа. Энэ нөгөө ярихад амархан шүү дээ. Нөгөө мэддэг юм аа ярих амархан. Яа ингээ хэрэгжүүлэхээр бас амар хэцүү байлаа. Одоо хүртэл ингээл тэмцэл ингээл явуулгаа байхгүй. Нэг ингээд надад нэг бас юм гоё жишээ дээ. Одоо ингээд фитнес зааланд чинь ингээд хүн нөгөө ганцаараа бэлтгэл хийдэг хүмүүс байдаг. А 3 4 ингээд нэг гал болоод бэлтгэл хийдэг хүмүүс байдаг байхгүй. Тэгэл бид нар чинь ингээд нэг 4 цуг бэлтгэл хийдэг. Тэгэхээр нэг найз маань болохоор ингээд
ер нь жоохон юм бэлтгэлээс жоохон жоохон одоо нэг муугаа гаргалчих жоохон сугараад байдаг хөөхгүй ингээ жоохон дасглаас хойргоо жоохон суух гал дутуу их гээл дасгал хийгээсээ илүү амн ажиллах гал тэгээд бид нар ингээл тэрийгэ хөрхөн шоглоно яа. Гэхдээ ерөөсө бэлтгэлээ ерөөсө дасгалгүй аль болох ирдэг. Тэгээд чи ингээ жоохон хичээлдэ ингээ чи одоо хичээжүүл ингээ гоё болох гэдэг штеп ингээд надад ингээ гоё юм тасархай бийтэй болох юм чухал шээ. Зүгээр энэ зааланд ирээд тайдтай зүг ингээ дасгал хийгээ хөлсөө гаргаад тэгээд дээрэс ингээ тайдтай ингээ яриа өрнүүлэх нь ингээд надад амар гоё байд юм аа. Инхээр миний ингээд сэтгэл санаа ингээд тайвшраад ингээд стресс тайлхтаа дэн гоё байд юм аа гэд. Хүмүүс ч ингээд тавтгын өрөө ингээд архиугаал би биндээ зовлонгой ярих ингээд стрессээ тайлдэ ш. Тэр нөхөр болохоор би одоо тэгж хансан. Нэг л ингээд гусдаг нөхөр байсан бохоо. Тэгээд одоо энэ бол байга болцсон. Тэгээд тэрнийхөө оронд ингээд зааланд ингээд тайтай ингээд ярихад бүтэн ингээд цаг 30 минут дурш хамтаа дасгал хийж байгаа хүмүүс ч бас зүгээр дуугаа хийгээд байхгүй шүү дээ. Хоорондоо ингээд ажил амьдралынхаа стресс янз бүрийн зүйлийг ярина, бие биендээ зөвлөнө, бие биенээсээ суралцсан. Тэгээд бэлтгэлээ дуусчаад шүвшүүрт ороод гарч ирээд ярилцсан. Хаяа нэг бэлтгэлээ дуусчаад хоол идэн. Тэнгүүд айгүй эрүүл аргаар ингээд дасгал хөдөлгөөний спортны бас нэг гоё юм тийм шиг байна. Одоо ингээд бас нэг Friends League гэдээ болдог ш нь нөгөө сагсан бөмбөгийн ингээд зүгээр сонирхчид хоорондоо ингээд 7 хоног нэг өдөр цуглаад ингээ байнга тоглоод хоорондоо ингээ өршөлтөд оноо маноо хөтлөө явдаг. Тэмүү тэр нь бас ингээ бас эрүүл аргаар ингээ стресс тайлах юм бол авчиж байгаа. Тэгээ тэр мөр тим юмнуудад айгүй их ингээ хамрагдаад явангууд нөгөө зөвхөн нөгөө би физиологийн ингээ гой болохоос гадна стрессийн тайлал сэтгэл зүйн эрүүлэнд нь айгүй сайн. Тэр нөгөө анхдагч хоолоо аваад нь гэсэн. Тийм биш. Тийм шүү тэр нүдээр нь харж байгаа байхгүй. Тэгэхээр маш их л сонголт өгч шүү дээ. Тийм бай. Өөртөө яг тохирох энэ олон зүйлсээс яг аль нь надад илүү тохиромжтой вэ гэдгээ олохын тулд эхлээд өөртөө л их сайн ажиллах хэрэгтэй байна тий. Энд тэнд тушаал гэхээс илүү өөрийгөө л их ухах хэрэгтэй байна да гэж боддог. Тэгээ өнөөдөр ярилцсанаас айгүй зэгцтэй болоод ирсэн дээ тий. Зэгцэрчж байна. Эм чинь за би анхныхаа юм дээр анхаарад байна уу? Хоёр дахь дээр анхаарад байна уу? Анхны маань баланс нь хэр явж ийн гэл тий. Энэ хоёрыг баланслуулахад өнөөдөр бол би нэлээ ковч авчлаа баярлалаа. Тэгээ бас хүүхдүүдээ тий бид нар шиг ийм байдалд орох нь бол нэг манай үеийнхний одоо өссөн орчин ээж аавын маань одоо тухайд ойлгуулсан мэдлэг энэ төр ингээд жоохон тотмог байснаас болсон юм болоо нийгмээс болсон юм уу бид нар ингээд 30 гарсны дараа өөрийгөө олох хэвээр ингээд тал талтай ойлгоцгоолт айгу хожуу тэгэл өөртөө дуртай ажлыг гинэтэй ойлгоол ажилласаа гардаг ч юм уу хожуу хоббигоо олдог сонирхлоо олдог нийгмийн айгу анзаарэгдэт байдаг тэгэхээр одоо нөх хүүхдүүд маань том болж байгаа учраас хүүхдүүд маань бас энийг давтахгүй байхын тулд эртгэн ингээд өөрийнхөө сонирхол яг өөрийнхөө зам төлөв тохирсон юмнуудаа олж хичээлэх багасаа тэр секс дууланд явах тэр боломжийг одоо сонсож байгаа эцэг эхчүүд бас эртгэн олж мэдээд илрүүлээд хүүхдүүд дээрээ одоо энэ асуудлыг эрт бий болгочих юм бол тэр нь одоо ирээдүйд өөрийнх нь хувь хүний карьер гэр бүл одоо юмнууд баг нөлөөлөх юм байна те сонголтуудаа зөв хийх боломжтой болох юм болоо тийм байгаад байгаа. За тэгээд та хоёр маань мэдээж бас гэр бүлийн олон найзуудтай байгаа ха те мэдээж тоёри одоо энэ байгаа байдал энэ ярьж байгаа зүйлсийг хараад нөгөө хэд бас нэлээх нөлөөлөл авдаг байхаа тий. Тэгэхээр бусад одоо яг одоо ингээд яг гэр бүлийн найзуудтай зөвлөдөх шиг тий одоо үзэж байгаа энэ гэр бүлүүдэд тоёр маань юу гэж хэлж зөвлөж нөлөөлөл үзүүлэх вэ? Одоо сүүл нёоны юугаар бол нёоны нэвтрүүлгийн сүүл юу гэдэг шиг байна. Хаймаа юу гэж хугацаа ирнэ айгүй боломжгүй. Тийм байх санаа санаулаад байгаа байхгүй тийм үү? Тийм. Би бол ингэж л зөвлөх нь цааш зүгээр өөрийнхөө өндөрлөгөөс харахад одоо сурсан алдсан зүйлээс онж мэдсэн зүйл юм бол юу юм бэлээ гол нь л нөгөө нэг эрэхтэн юм бол нөгөө гэр бүлийн номер нэг гэр бүлийн номер нэгт тавих учиртай. Тэгээ гэр бүлийн номер нэгт тавихын тулд яах хэрэгтэй юм гэхээр өөрийнхөө эрүүл мэндэд айгүй маш сайн анхаарах хэрэгтэй. Тэгээ дээрэс нь нөгөө нэг гэр бүлийнхаа гишүүд маш сайн чанартай цагийг гаргаж яхах нь аюулгүй чинь чухал юм байлээ гэдэг нь сайн ойлгосон. Одоо бидний жишээ хүүхдтэйгээ одоо хүүхдтэй зүгээр нэг секцэнд оруулаад хайчдаг биш. Хамт ир секцэнд нь яваад хичээллээ. Амт ингээ гой мэдрүүлдэг те. Хүүхдтэй нэг зурагтан дээр нэг кино тавиад орхичдаг биш. Хамтдаа үзээд киноныхан талаар ярилцдаг гэдэг ч юм уу. Тэгээд бас нэг хамгийн сүүлд ингээд яг хүүхдтэй болоод амьдрал зохиосноос ойлгосон зүйл гэх юм бол ерөөсөө гэр бүлийн нөгөө нэг аз жаргалтай байх хамгийн чухал улс суурь нь тэр гэр дотор байгаа эмэгтэй хүн гэхлээр аз жаргалтай үжиж тэр гэр чинь ингээд аз жаргалтай болт юм лээ. Гэрийг гэрлэгч гэж яриад байгаа шүү дээ. Гэрийг гэрлэгч мэн гэрэлтгэхгүй бол
бусдууд наад шаргалтай байхгүй. Эхнэр яг аз шаргалтай байж, хүүхд аз шаргалтай хайп байна. Төхөр стрессгүй өглөөлөхгүй. Яаж юм те? Тэр ерөөсөл тэр юм байлаа. Нэрэл тийм дээ те. Тийм үү эмгхтэй хүнийг ингээл аль болох ингээл чадлаараа хайрлал халамжлал бол тэр хүн чинь ингээд эргэл яагаад ерөөсөө энэ нөгөө эмгхтэй хүнийг нөгөө анжил байх уу эсвэл шулуун байх уу гэдэг нь шийддэг гэдэг шиг л ерөөсөө тийм л юм байна лээ гэдгийг маш сайн ойлгосон шүү дээ. Тэгэл одоо ч гэсэн тэгэл хичээгээл явчихсан заримдаа ч бас барахгүй тэгэл сайхан өглөө. Эмгхтэй хүний нөгөө анжил дэвэл чинь бидний нөгөө сарын мөчлөг даавартай шууд тайлбарламаар байгаа байхгүй юу. Одоо ингээд үзэж байгаа эрэгтэй найзууд нөгөө нөхрүүдтэй би бас гой зөвлөмөр байгаа байхгүй. Тэг ихнэрүүдээ яаж ойлгох вэ гэхээр одоо бид нар чинь нөгөө хоёр өөр би физиологтой хүмүүс байгаа шүү дээ. Тэнгүүд эрчүүд болохоор физиологийн хувьд ерөөсөө 24 цагийн сахилаар амьдардаг хүмүүс байхгүй юу? Даавар нь яг тэр 24 цагийн амьдралаар л одоо ялгарал бурдаг. Одоо өглөө сэрэнгүүд мелатонин эдгээр нь ялгарлаа, орой унтлаа. Тэнгүүд эмэгтэйчүүд болохоор бид нэр 24 цагийн одоо тэр circadian rhythm гаднах одоо цагийн мөчлөг бас гадна infradian rhythm буюу дотоод мөчлөгийн юм амьдрал байдаг. Тэрийг бид нэр ингээд ялангуяа бүр үнэхээр умарцсан хүмүүс ахгүй юу? Одоо яг men's world төрн амьдарсаар байгаа тэр мэдээлэл дунд ингээд гавчигцаар байгаад эмэгтэйчүүдийн даавар амар алдагдчихсан. За энэ дээр одоо нэг би нэг зөвлөгөө өхөн одоо дотоод мөчлөгийн амьдрал гэдэг нь одоо тэр сарын мөчлөгийг хэлж байгаа. Бид нар болохоор ингээд нэг сарын тэмдэг ирлээ дуслаа гэдэг л ойлголттой байгаа шүү дээ. Гэвч яг үүндээ тэр мэн тэр мөчлөг маань эмэгтэй хүний яг эрүүл амьдарч байна уу үгүй хамгийн их шийддэг. Одоо жишээ нь 28 хоногийн яг мөчлөгтэй байлаа гэхэд тэр Angel Devil гэдэг сайт чинь ихний 14 сүүлийн 14 хоног дээр илэрдэг аахгүй юу. Тэр яг энийг нөхрүүд нь одоо яг мөчлөгийн аль үе дээр нь явж байгааг гэдгийг анзаараад тохируулаад нөгөө би бинтэйгээ харилцаагаа өрн явуул их зүгээр заа. Энэ бас нөгөө хоолтой бас агүй холбоотой. Тэгэнгүүт одоо жишээлбэл ихний 14 хоног ба штэ. Сарын тэмдэг ирлээ day 1 ихний нэг өдөр. Тэгээд овуляц явагд хүртлийн 14 хоног маань болохоор ерөөхдөө бидний хувьд алтан цонх واخгүй юу. Одоо яг энэ 14 хоногтой л ер нь эмэгтэй хүн өөрийнхөө одоо нөгөө бие детокс хийх, одоо өөх хасмаар байна уу, булчингаа чанаржуулах хамгийн боломжтой үе яггүй юу. Одоо энэ үед боломжтой барих одоо нөгөө арга барилууд гэвэл хагас мацаг барилтай арга байж болж байна. За нөгөө нэг яриад байдаг нүрс ус багтай кетоженик төрлийн дайет байж болж байна. Тэгэл нөгөө нэг юм детокс хөтөлбөрүүд байдаг шүү дээ. Ингээл яг тиймэрхүү өмнөд илүү биеийг хүлээж авдаг гэсэн үг. Үр дүн сайн гарах нь байна тийм. Үр дүн илүү сайн гардаг. Дээрэс нь илүү юм одоо нийгмийн тал дээрээ илүү итгэхтэй, юм совоц хэрэглэнтэй, юм энержитик хүнтэй ингээд юм ярихтаа айгүй өөдрөгөр хүлээж авдаг. Энж сайд нь байна уу? Тэгэн гутлаа овуляц явагдаж дуусан гууд битэд нөгөө luteal phase гэдэг одоо сарын тэмдэг ирэхин өмнөх одоо хамгийн чухал одоо хэцүү 14 хоног руу шилжиж орж ирдэг. Тэр үе нь яг би бүр өөрийгөө ингээд одоо 6-р сар дээр ингээд ажиглагдсан байхгүй юу? Яг бүр ингээд одоо бүр мэддэг болсон. 14 өнгөрөөл 15-р дээр шууд савлалдаг. Яаж тэрийг мэдэн гэвэл одоо нөгөө прожестерон даавар ялгардаг байхгүй юу? Бидний эмэгтэй даавар. Прожестерон даавар болохоор шууд огцом ялгардаг байхгүй юу? Огцом ялгардаг болохоор яг тэрэн шигэ сэтгэл санаа шууд огцом мөнгөйл ингээл эхэлдэг. Тэгээл гинт аам шоколад идмэр санагдал. Нөгөө даавар огцом ялгарч байгаа болохоор юм тайван шилжил байдгүй. Эстроген даавар болохоор баг багаар ингэж дээшилдэг. Прожестероны ингээл нөлөө яваад байгаа байхгүй юу? Тэгэнгүүт нөгөө нэг энэ үес эхлээд бид нэр одоо нөгөө нэг эхний 14 хоногоос арай өөрөөр хооллох хэрэгтэй. Жишээ нь хагас мацга илүү багасгах. Энэ 14 хоногт бид нэр хасанд хурна гэж юу нэг бодоод хэрэггүй илүү өөрийгөө хайрлах, стрессээ баг байлгах илүү амрах төрлийн. Тэгэхээр энэ дээр жишээлбэл нөгөө эмэгтэйчүүд айгүй асуудаг байхгүй. Миний жин гацчлаа. Би өстө амар урт миний жин гацчлаа. Би одоо өшөө хоолоо сайхуу гэдэг. Гэнгүүт нь би мөчлөгийн айл үе дээр явж байгаа дандаа лютел фейс дээр явж байгаа. Тэгэхээр энэ үед бид нэр хасахын тулд биш илүү яавал би гоё өөрийнхөө ми тайм авах уу. Одоо массаж явж хийлүүлдэг юм ба. Гэтэ стил яг нөгөө зөв хоолтуудаа л барай явна. Тэгэхээр энэ үе дээрээ бид нэг айгүй имзэг им одоо яг evil side руу орчдөг болохоор
ямар нэгэн байдлаар хэрүүл урвал хийх юм бол жоохон сөрөг тал руугаа орох гээд байдаг. Тэнгүүд одоо жишээлбэл улаан гэрэл ассан байгаа юм байна шүү дээ. Одоо тэр миний нөгөө шал угааж байгаа уурал дээр чи лүтэл фестер явьчихсан байхгүй. Сарын тэмдгээг өмнөх 7 хоног яг савлдаг үе дээр ингээд нөгөө ороод ирсэн. Тэнгүүд энийн хэрэг яг хуу дараа ингээд нэг хэрүүл одоо гарч ирлээ гэхэд тэр нэг хоошин тавиад одоо яг тэр одоо тэр өөрийнх нь яг тэр нэг үу одоо follicular phase гэм одоо яа навчлаар англиар яриад нь яг тэр эхний 14 хоногийн үе дээрээ ирэх юм бол илүү нөгөө бол яг нөгөө тийм 10 байр шийдлийг би яриад байсан. Ийм учраас нөгөө бид нар чинь цаанаасаа байглаасаа ийм өөр хүмүүс байхгүй юу? Даавар ингээл олон янзаар сарда 4 удаа ингээд өсөж буурдаг. Тэр үе дээрээ ямар ямар хоолны 10 байрлууд нь хүртэл орж ирдэг. Зөвхөн нэг төрлийн дайтыг бид нэр одоо олон сараар барьж бас болохгүй. Тийм биш тийм. Одоо айгүй их юм комплекс юм төвхтэй хүмүүс болчиход байгаа хэрэг цаанаасаа. Эхтэн хүн бол юу гэсэн айдлаа тохирсон нэг хоолны онл одоо орж ирлээ. Олон сар жилээр барьсан. Ер нь бол гайгүй. Тийм байх. Тэр мэдээлэл дээр нь бид нэр орж ирэн гут чинь юу вэ ингээд болох байгаад байгаа байхгүй. Тийм болохоор одоо бид нэр хагас мацаг барих те кетоженик төрлийн дайтыг яг тохирсон мөчлөг дээрэ барихгүй. Одоо шилбэл прожестерон даавар ялгарч байхад нүрсээ улам хасаал шууд улам огцомдоод ингээд олон сар жил явах юм бол нөгөө нэг эмгтээчүүдийн эмчнэр яриад байгаа штэ өндөгш хэрэгдэг гэж шууд хэлчихдэг байхгүй. А тэрнийх нь нөгөө нэг илүү тайлбар ингээд ухаад үзэнгүүт нөгөө прожестерон даавар маань угаасаал тий нүүрс сусан дэмжигддэг даавар юм байна л да. Тэгээ бид нэр тэр даавар хайрлаж явах хэрэгтэй. Тэгэхгүй болохоор цэвэршгүй тэр даавар бүр ингээд байхгүй болчих واخгүй. Тэгэхээр тэрийг дэмжигдэх донд яалцчихгүй зөв нүүрс сустай хоолны дэглэм заавал энэ үед орж ирэх хэрэгтэй. Тэгэнгүүт энэ үе дээрээ бид нөгөө мэдхгүйгээсээ болоод бүр нөгөө буруу арга барилаараа яваад ингээд улам ингээд хан мөргөд байгаа юм байлээ. Тэгээ би яг энийг яг сүулт одоо энэ чинь нэг мэдээл шинэ واخгүй. Тийм ээ. Одоо ингэ судлагдаад байдаг. Эндтэй маш сонирхолтой. Яа тэгэхээр одоо нэг эмэгтэй хүн болгон ажиллах юм биш. Би бүр хасгаага бүр ингэ аймаар. Араас нөө мэдээлэл нэг овоорцоо урсч гарч байгаа юм шиг санагдчихэж байна шүү дээ. Араас нь өнгөрөр гэдэг хагаад байна. Юу юм бэ наа? Тэгэхээр одоо нэг клубд байгаа. Эсвэл ингээм хамтдаа хичээллээ турхж байгаа, дайт ярьж байгаа, гэр бүлийн хувьд ч гэсэн тий. Одоо насан өсвөр насан дээр ирсэн охин мохинтэй айлт хүртэл тэр хоёр эмэгтэй хоёр өөр ингээд цаг үеийн таарчих юм бол одоо сарын мөчлөгийн нөхцөл өөр явж байгаа. Тэр хоёр чинь шал хоёр өөр уур амьсгалтай одоо биеийнх нь туурахаа одоо нэг үрдэн гарах эффект нь хүртэл хоёр өөр байж байгаа юм байна. Тэгэхээр тэр нэг фейсбુક группүүд ээд чихтэй. Одоо ингээл турхаар нэг 50-60 мянган төгрөг шилжүүлээл ингээд нэг группт ороод тэгэл хооллолтын заавар аваад нэг дасгалын заавар аваад нэг юм тэнчэнээс бол одоо бүх эмхтэй үнд эффект гарна гэдэг дээр шууд саяны хоол ингээд тайлбар нь байгаа байхгүй юу? Боломжгүй юм байна. Ягаад тэгэхээр эмхтэй үний чи сарын мөчлөг нь өөрөөр явж байгаа. Нөх хүлээж авч байгаа гарч байгаа үр дүнгууд нь өөр байгаа учраас эмхтэйчүүд асаад шинжлэх ухааны талаас нь харьцуулаад ингээд өөрсдийнхөө бие физиологийг илүү ойлгоод хажууд хүндээ тайлбарлаад ойлгуулад эрхтэн үндэ тэгээд ингээд илүү оо зөв арга замаар явахгүй бол дутуу мэдлэгтэйгээс болоо муухарлаад ингээд яваад байгаа юм байна. Дээрээс нь ирчүүд бас эмэгтэй хүний бүс илүү ойлгох хэрэгтэй юм байна. Ганцхан эмэгтэй хүн шүү дээ ямар 2-3 хүнийг ойлгох гэдэг ш, тий. Нэг хин эмэгтэй юм чинь тэрний ха сарын мөчлөгийн эхний 14 сүүлийн 14 хоногийн сайн тооцоолаарэ, тий. Нэг л хүн шүү. Ямар 10 хүнийг олох гэдэг ш, тий. Ойлголоо хичээ яа гэдэг ш. Тэгээд нөгөө би тэрний ха яраг дуусгахад бол нэг баланс л айгүй чухал юм шиг надад бол санагдсан. Ерөөсөө эрэгтэй үнд бол ерөөсөө баланс маш чухал. Тэгээд нөгөө нэг амьдралынхаа хувьд бол ямар ч хэсэ нөгөө өглөө ажилдаа явахдаа яарч очдог. Ажлаа тараад гэрлүүгээ яарч хайрдаг гэдэг шиг л яг ажил амьдрал ингээд бүх зүйлийнхээ балансыг айгүй сайхан тохируулаад тэгээд эрүүл амьдрал болон өөрийнхөө нөгөө аз жаргалтай байлгах зугаа цэнгэлэж гэсэн бас ингээд бас орхидуулахгүй. Тэгэл байнга л ингээл ирүүл амьдрах гал эсвэл байн мөнгө олохгүй л хөтлөө ажиллаад эсвэл байнга шоудаал ингээл эсвэл байнга тоглоал ингэж яхаар зүгээр бүх юмаа ингээл сайхан баланстай тавиал ажил амьдралаа алдахгүй хаяа нэг гараад орчдөг зугаац цингэждэг аялчдаг за нэг хаяа нэг ингээл шоудчдаг гэдэг ч юм уу те бүх юмаа ингээл бүгдийн сайхан баланстай альва зүйлийг ингээл тунгинд харуулаад хэтрүүлэхгүй ингээл явчихад л ерсэн тэггүй манайхан жоохон трийгээ жоохон алдаад байд юм шиг. Тэгэхээр нэг гэр бүлийнх нь юу жоох алдагдаад эсвэл амьдрал нь жоох алдагдах гэсэн санхүүн жоох алдагдах гэж юм эсвэл эрүүл мэндийн жоох ингээд унжих гэдэг ч юм уу тий.
Тийм байна. За, ер нь ингээд дуусах ба 2 минут үлдчихвэ. Тийм. Одоо найр үзүүлэх. Ингээд үржлүүлээ бүр яриалах. Яриал зүйлсэд амар их байна. Бас тэгээ үржлүүлээд амар байлаар те. Нэг юуны юг ашиглаа те. Аа, тэрийг асуухсан ингээд чатар үржлүүлээд байгаа. Зөвлөгөө аваа. Асуух юм амар их байна. Тэгээд бас яг өөрийнхөө онцлог дээр бас ингээд төршлөгдөөс нь сонсмоор байна. Би бас өөрөө заримдаа ядардаг байхгүй ингээд мэдээд юу болоод байна гэл те. Одоо зөвхөн сарын тэмдэг сайн ингээл би эн чинь ингээл нэг сэдв бохгүй. Тэгэнгүүт хүн болгоны экосистем нь өөр. Экосистем гэдэг нь одоо нарийн бүдүүн гисний одоо одоо эрүүл мэндэнд бас өөр болоо явчихна. Тэгэхээр арилж өгд юм билээ. Тэгэл тэр болгон дандаа хоолтой. Нөгөө л нэг хоол гэдэг том сэдв рүү гал ингээл хуваагдаа хуваагдаал орчд юм билээ. За тэгвэл дараа нь бас дахиад нэг тосно тий. Нэг сайхан ярих боломж гарах байхаа гэж бодож байна. Өнөөдөр бол зүгээр эхлэлийн тавилаа. Өнөөдөр амьдралдаа энэ сар бол ингээд амьдралдаа бүгдээрээ одоо нэг ядаж 23 оноосоо нэг дээш нэг алхъя. Тэгхийн тулд бид өнөөдөр юунаас эхлэх вэ гээд яалтчгүй хоол хөдөлгөөн болвол зайлшгүй хамгийн ихэнд бид өөрчилжээж амьдралаа дээшгээ нэг одоо ахиулах юм байна гэдэг дээр бол бид тохироод энэ сарыг тгийж шийдсэн байгаа даа. За яах вэ? Юу гэж бодож чинь дуусах вэ тий? Тийм, тэгээд би бас сая нөө чи санаагийн хэлсэн юу чухал вэ гэдгээ эрэмблээрэ гэж аль руу хэлжсэн. Тэгээ энэ үгээр бас дуусахмаар байна. Өнөөдрийн нөхцөлд мэдээж хүн болгон зарим хүмүүс хөдлөн дасгал хийх боломжгүй ч юм уу тий? Одоо хоолн дээр анхаарах боломжгүй яг санхүүгийн асуудал толгорсон байж болох юм тий. Тэгэхээр яг одоо амьдралт тань юу чухал вэ гэдгээ эхлээ эрэмблээ түүний хадаагу ингээ анхаарлуудаа хандуулаад яваарэ гэдгийг бас дахин сануулж хэлмээр байна. За тэгээ өнөөдөр хамтайсан та бүхэндэ маш их баярлалаа. А 7 хоног болгоны 3-р өдөр FM 89.3 Монгол ТВ-гээр шууд явдаг байгаа. А хэрвээ та үзэж амжаагүй бол нөхөд үзье гэвэл ойроогоос шууд үзэж болно. Эсвэл YouTube-ийн терминал нэг тгээс шууд үзэх боломжтой. Тэгээд 3-р өдөр болгоны 3 цагаас гэр бүлийн цаг та бүхэнд хүрч байгаа шүү. Баяртай. За ирсэн баярлалаа. Баяртай. Хашгүй баяртай.